Тодорхой болох хүүхдийн баяр зориулан мөн 27-ны улирал эхэлж байгаа энэ цаг үед чанартай загварлаг хувцс худалдаалдаг гэдгээр та бидний танилцуулсан оронч хүүхдийн хувцсны дэлгүүр өнгө загвар арзмарийн өргөн сонголттой бүх барандаа 50-70% хямдрал зарласныг дуулгая. Оронч хүүхдийн хувцсны дэлгүүр нь бүгд найрамдах Солонгос улс болон Турк улсаас маш өхөр дөнгөөрхөн загварлаг чанартай хүүхдийн нас бие онцлог тохирсон хөдөлгөөнд нь саад учруулахгүй материалын хувьд харшил өгдөггүй өнгө бүдэг гарахгүй гоёлын даашинз цамц юпитерго хүүхдийн өдөрт дунд болон вайруслаар өмсгөх тохиромжтой цамц монфот волкнууд нэмгэн болон зузаанднууд хослолуудыг оруулж ирэн худалдаалж байна. Мөн зуны улиралд өмсөх чийг татахгүй хөлтөн хөнгөн гутлнууд өнгө загвар арзмарын өргөн сонголт бий. Онцлон дуулахад оронч хүүхдийн хувцсны дэлгүүр нь хөдөөр нутгийн болон хотын бизнес эрхлэгч нартай хамтран ажиллаж, эдгээр бүх загварын хувцснуудаа маш боломжийн хэмтүнээр бүүнөр нийлүүлэх боломжтой байдаг тул хамтран ажиллахыг урьж байна. Утас 99-50-53-91. Үзэгч та бүхэндээ Таиландаас эрэгтэй эмэгтэй футболкнуудыг өнгө загвар арзмарын өргөн сонголтод оруулж ирэх худалдаалж байгаа Таиланд бараа дэлгүүрээс мэдээлэл хүргэе. Энэхүү Таиланд футболкнууд нь зуны улиралд төдийгүй бүх цаг үед өдөр тутам дүмсгэж тохиромжтой 100% цэвэр даавуу материалтай, ойдл хийцтэй зуны халуун наранд өнгөө алдаж ганддаггүй, хөвлөмөл зурх нь угаах болон эдлгийн явцад харилдаггүй, эрэгтэй эмэгтэй альч насны хүмүүсгэж тохиромжтой, бие дэвтэйхэн маш чанартай гэдгээрээ давуу талтай. Ямар ч төрлийн хувцстай хослуулаад өмсөх боломжтой өнгө загварын өргөн сонголттой дахин давтагдашгүй хээ зургийн сонголтодтай. Та дэлгүүр дээр ирээд үзвэл хил олон сонголт таны хүлээж байна. Манай хаяг Peace Mall худалдааны төвийн 6 давхарт 655 тоотод байрлаж байна.